Сайн уу цаа. Өнөөдөр бичил салбар дээрээ зөвлөх хийхээр явж байна. Миний нэг өдрийн худалдааны зөвлөхийн амьдралтай танилцацгаая. Шинэ ажилтнаар ирлээ. Hello. Орж ирэнгүүтээ шууд жигдэр хувцас аваад хувцас сольсон байгаа. Хувцас сольж дуусчаад салбартайгаа танилцаад шинэ ажилтныхаа сургалтанд суусан байгаа. Би өмнө нь экспо дээр гарч исэн хэд хэдэн туршлагатай болохоор кассыг бол аймар хурдан сурсан. Бүр шажигнуулдаг болсон гэлээ. Одоо та бүхэндээ энэ салбарын хамгийн хайр хэсгийг танилцуулах гэж байна. Энэ бол бяцхан нярай өрөө. Бяцхан нярайтай ээжүүд маань ийшээ ороод тухлаж амраад хүүхдээ хөхүүлээд бүр энд байгаа памперсуудаар хүүхдээ хуурайлаад гарах боломжтой. Энэ өрөөний деталь болгон дээр нь ажиллаж өгсөн. Бүр хүүхдээ саатуулах тоглоомууд ч байгаа. Мөн дээрээс нь манай бүх памперснууд агуулгын үнээр худалдаалагдаж байгаа. Үнэхээр шинэ салбар гэсэн шиг манай бүх бараанууд дүүрэн бүр ховор нандин бараанууд маань хүртэл байсан. Зөвлөхүүд маань бүр аймар найрсаг. Намайг кофегоор дайлал, мисогоор дайлал. Би одоо оронд нь юу өгөх вэ гэж л Мару сангийнхаа шинэ сүүгээр дайлаад сугалаандаа хүртэл оролцсон байгаа. Нэг өдөр бичил салбар дээр очиж худалдааны зөвлөх хийх үнэхээр сонирхолтой байлаа. Манай хорооллын бичил салбар нь Баянгол дүүргийн спорт цогцолборын яг баруун талд нь зам даваа байрлаж байгаа шүү. Та бүхэн маань ороод үйлчлүүлээд үзээрэй.